За сайн уу манайхаа. За өнөөдрийн бичлэгээр Telegram сувг дээр арилжааны таамгууд өгч байгаа мэт за тий. За тэр арилжаанд таамгуудыг оруулахдаа ямар шинжилгээнд ерөөд нь яаж хараад тий тухайн таамгуудыг гаргаад бэлэлт нь яаж яваад байгаа гэдгийг ингээ бичлэг хийгээ оруулах юм бол хүмүүс үзээд ойлгоход илүү төхөн юм болоо гэж бодоод энэ бичлэгийг хийх гэж байна. За тэгэд оруулсан шинжилгээнүүд дээрээ бэлэлт нь яаж явж байгаа тэгээд хаана яаж энтрийг хийж байгаа талаараа тайлбарлая авчия. За ерөөхдөө USD Швейцар франк тий доллар Швейцар франкэн дээр ерөөхдөө long ID өгсөн байгаа. Ерөөхдөө нэг энэ хавц өгсөн тий. Ерөөхдөө өсөлтийн хор шүү гэсэн. Одоо таамаглал төвшүүлсэн гэсэн. За энийг яаж төвшүүлсэн юм гэхээр тий. Таад ингээд том цагийн шинжилгээнд дээр өгч байгаа гэсэн байхгүй юу? Том цагаараа ингээ харах юм бол дүр зураг ямар байна вэ гэхээр за энд ингээд swing low тогтоогод тий. Swing low дээрс market shift хийгээд breakup structure хийчихсэн. За энд market shift хийчихсэн. Ерөнхийдөө энэ том цагаар ингээ харах юм бол тренд bullish талдаа ингээ өсөлтийн хор харагдаж байгаа байхгүй. За энэ дээр ингээ харах юм бол тэгээ энэ тогтоосон энэ low нь өөр үнэхээр хүчтэй low муу юм биш юм харахаар энэ low бол энд үүсгэсэн логод шүү дээ тий. Энэ consultation хөдөлгөөний логыг доош нь manipulation хийсэн мөр нэлийн хүчтэй лог тогтсон ба гэсэн. За тийм хөдөлгөөн ингээ өсөлтийн тренд эхэлсэн байх магадaltaй том цаар. Ийм хөдөлгөөн дээр энэ тэгвэл завсрын хөдөлгөөн юм бол тий. Ахаад үндсэн хөдөлгөөн өсөлт явах боломжтой гэж үзэж байгаа гэсэн үг. Тэрийн давхар конфирмашн өгж байгаа зүйл нь надад юу байсан бэ гэхээр хэмжээс гэдэг ойлголт байгаа гэсэн үг байна. Хэмжээс буюу одоо фракталын энд үүсгэсэн swing high-ыг дээш энэ consolidation хөдөлгөөн явуулаа шүү дээ. Энэ хооронд одоо consolidation хөдөлгөөн яваад дээш энэ consolidation хөдөлгөөний дээшээ эвдээд энэ high-ыг тогтохдоо market юусэнгээр фракталын 2 дугаар цаг хүртэл бүс солисон буюу ийм хэмжээний баталгаажсан хэмжээс явна гэдгийг нь хэлсэн байгаа гэсэн. Тэгэхээр би иймэрхүү хэмжээний өсөлт явна гэдэг таамгийг ингээ гаргаад байгаа гэсэн үг. Тэгээ яг энэ дундаас өсөлт нь яваагүй ийшээ орж ирж байгаа юм гэхээр энэ бас хэмжээсүүд яваад энэ дуусч байгаа. Гэхдээ дахиад доош нэг бохироор хэмжээг үүсгэх юм дутуу. За тэрийн дараа нэр. Ямар ч гэсэн иймэрхүү өсөлтийн тренд байгаа. Тренд дахиад дээшээ bullish хөдөлгөөн явах юм байна гэдэг таамаглалтай гэсэн үг байна шүү дээ. За тэгээд энд өөр тэгвэл над ямар конфирмашнууд байсан гэхээр энд бол үүсгэсэн үнцний юмс байна тийм consolidation хөдөлгөөн. Энэ үнцний юмс дээрээс хамгийн их арилжаа хийсэн үнцний юмс value-ийн POC байна. Улаанаар тэмдэглэсэн үе. За энийг харлаач. За энэ POC-н дээр яасан байна? Ирээр rejection өгж байгаа. Хааш ирсэн буюу энэ value-аар ороод ирсэн буюу энэ чинээс дахиад дараагийн үнцэн рүү хөдөлгөөн явах боломжтой гэдэг баталгаажуулалт авсан. За дээрэс нь volume-ийн баланс тэгээд энд үүсгэсэн swing low дээр одоо liquidity sweep хийж байгаа гэсэн үг. Liquidity хамтсан энэ баланс нөхөө ороод ирсэн. За тийм confirmation-ууд аваад өнгөрсөн 7 хоногт оруулсан ID бол ханаа болсон гэхээр за би энэ хөдөлгөөн явж хат нэлжсэн тий. За иймэрхүү өсөлтийн хөдөлгөөнд явахаар байна гэд. За энэ өсөлтийн хөдөлгөөнүүдийн биелэлт маань яаж явж байгаа юм гэхээр эхний TP-г бол авах цэгийн заагаад гэсэн. Эхний TP дээр бол аваа гарцсан гэсэн үг. За энтрийг яг яаж хийж байгаа юм нэг том цагийн POI boost-ээр ирчлээ шүү гэж бичээд өгдөг шүү дээ. HTF Poison гэдэг. Тэр чинь ерөөсөө саяны харж байгаа аргачлалаар ингээ харж байгаа гэсэн. Тэгээ эндээс доош явсан хөдөлгөөний хэмжээсийн хүчлэлт юмуд харж чаад үндсэн том хэмжээсгээ даваа энтрийг хийх гэж байгаа гэсэн үг байхгүй. За ингэж тодорхойлсон бүс дээрээ яаж наривчлалт юм хэрвээ 15 минутаас 1 минут руу наривчилж энтер хийдэг гэсэн. За энд яаж энтрийг хийсэн бэ гэхээр за тухайн өдөр маркет нэгдээд маркет shift хийгээд за энэ бокийг дөрөв айлгах юм уу. За энэчнээс market shift хийгээд breakup structure гэдэг ингээд өсөлтийн тренд үзүүлж эхэлж байгаас бага цагийн одоо яг л жижиг ийм өсөлтийн тренд гэсэн үг байхгүй. Энэ дотроо liquidity үлдээлээ те. Би хаана энтрийг сонирхолтой байдаг вэ? Дандаа юм liquidity SPP гэсэн үед энэ оролтыг сонирхолтой байдаг. Бага цагийн том цагийнхаа чиглэлийн даваа. Тэгээд энтри буцаад унж ирэхдээ daily gap дээр те. Daily opening gap-ыг нөхөөд тэгээд market profile-ыг харах юм бол энд үүсгэсэн market profile-ыг харах юм бол яг энэ бокон дээр ирж байгаа. За эндээс харах юм бол бокон дээр ирээ шалгах үед нь энтрийг хийсэн гэсэн үг байна. Liquidity юм. Тэгээ энэ энтрийг эхний TP-г бол
Энэ фрактал хэмжээсийн дагуу энд үүсгэсэн фокны те value array-ээс дахиад rejection өгч магадгүй гэдэг энэ даваа гарч байгаа гэсэн. За ингээд ихний типийг бол нэг харц 5-тай харилцааг ингээд харсан. За дараагийн нэг ордер бол одоо нийлдэлтэй ингээд break-even зөвж чахна гэсэн. За иймэрхүү маягаар энтрийг хийж байгаа. За одоо хөдөлгөөн ягаа энэчнээс энэ хүртэл энд нэг юу заасан мэт тийш унах гэсэн тангтай байгаа байхгүй. Яагаад хийж байгаа юм бэ гэхээр өчтөр энд нэг лонг ор гарсан. За энэнийг бас тайлбарлаж. За энэ энтрийг хийхдээ бол маркетыг бидэртэй дөрвөө дээшээ харж байгаа тийм үед яаж хийх гэхээр энэ дүнд үүсгэсэн liquidity sweep хамж орж ирээд маркет хаана ирж байгааг би харах юм бол за энэ ингээс харах юм бол бас daily off-ны gap байна. Gap нөхөө 50% дээр нэрээд Quasimodo-гийн зүүн мөрөн дээр ирээд тий. За чухал бүс дээр ирээд тэгэн гутаа liquidity хамаад орж ирээд за хамгийн чухал confirmation энд орж иж байгаа энэ fractal хэмжээс нь fractal 2 дугаар завчлаар бүсээ солиод орж ирж байгаа байхгүй. Тэгээд чинээс иш гэсэн. Тэгээд энэ миний баталгааж хэмжээ байгаа ш тийм. Энэ хэмжээг иш шилжүүлж байгаа хөдөлгөөний одоо 2 дугаар завчлалын хөдөлгөөн гүйцэлд хийж байгаа. Тэгээд ингээ гүйцэлд хийгээд одоо энэ хэмжээс гүйцэлд хийж орж ирж байгаа зүйл тийм. Ингээ орж ирэхээр юу хэлж байгаа юм бэ? Энэ хэмжээсийн гүйцэлтэн дээр би яадаг вэхээр энэ нөгөө нэг сүрдэг загвар нь баггүй. Сөрөөд орох юм бол эхний ээлжинд энэ чинээс дээшээ баталгаажсан бохор хэмжээс байсан юм. Тэр хэмжээсийн дагуу TP-г аваа гарч байгаа гэсэн. Тэгэхээр ингээл ерөөсөө smart money практикалуудаа ослуулаад бүх юмудаа хараа авчдаг гэсэн. Одоо миний хувьд юу хараад байгаа гэхээр энэ доошо энэ хэмжээс явж дуусаагүй байхгүй. Шилжчихэд. Тэгэхээр энэ хэмжээгээ дээшээгээ явуулчаад энэ хэмжээг бэж бохороор ийшээ орж ирэх буюу энэ swing low дээр бол liquidity дайрна гэсэн таамагтай байна. Одоо орол. Тийшээ ороод ирэх юм бол яах вэ? Дахиад энэ зүүн мөрөн дээр энд харж байгаад candle confirmation-ууд өгөөд эхлэх юм бол дахиад long талтай энтрийг нэг сонирхолтой гэсэн үг юм шүү дээ. Яагаад тэгэхээр одоо саяны 15 минут 5 минутын хөдөлгөөнд харж байгаа бол энд дээшээ market consolidation дээшээ идэвхтэйсэн бүс шилжүүлсэн бөө иймэрхүү хэмжээний өсөлтийн хэмжээний баталгаад үзүүлсэн. Тэр энийг аав. За ахиж дээшээ одоо нэг том цагийн чинь тренд дээшээ байгаа ш тэ. За энийг бүрээ гэсэн үг. Ер нь long талтай энтрийг нэг сонирхол энэ хэсэгт илүү өндөр байгаа гэсэн үг. За ингэж энтринуудыг наривчилж хийж байгаа гэсэн үг байна. За одоо дараагийн шинжилгээнүүд дээр яаж орсноо нэрээр авч. За USDGP дээр өнгөрсөн 7 хоногт өгсөн нэг айдаа байгаа тийм. Энэ 7 хоног орё гэд. Энийг ч яаж гисэн хэр би дандаа том цагууд хараад. За ингээд том цагаар маркетыг харах юм бол маркет bullish гэдгийг хинч хараад одоо мэдчихэнтэй товын болороо энд дэвдээд market shift хийгээд break авчрагч тренд ингээд өсөж байгаа юм байна. За энд бол swing low-уд бол дэцэн баг зэргийн уналт орж иж болно гэж харахаар байгаа. За тэгээ энд юу болоод байгаа юм бэ харах юм бол за энэ swing low дээр энд байгаа QM-ийн level дээр ирээд market хэмжээнээс маш том expansion хөдөлгөөн яваад дараагийн уналт орж ирэхдээ яасан. Яг нөгөө нэг миний хараадсан хүлээгээдсэн зоонлоо ч орж ирээд за smart money divergence S&P өссөн ба тэрнээс гадна за энэ покийг түр арилгач тийм. За яг байж. Яаж харж байгаа юм бэ те? Энд market structure миний нөгөө үндсэн трендийн дагуу shift хийж өгч байгаа. За market structure shift хийлээ. Энд яаж энэ breakup structure хийлээ. За энийг бол зөвөр ингэ тэмдэглэхгүй би одоо л хараа явдаг болсон байхгүй. Баян тэмдэглээд харуулсан юм гэсэн үг. За ингээд shift хийгээд ингээ явчихж байгаа юм байна. Одоо энд шилжүүлэгчийн хөдөлгөөн явсан бол үндсэн хөдөлгөөн орж ирэх юм байна гэдэг confirmation-тэй хүлээлттэй байх үед яг миний харж ирсэн order block-той imbalance-ийн зон руу хааш ингээ хатгсан гэсэн үг. Энэ order block, энэ swing low, энд одоо цэний swing low яагаад тийм хүчтэй юм бэ гэж одоо эвдэгдэж болно шүү дээ тийм. Хүчтэй байлгаад байгаа зүйл нь энд байгаа liquidity-г авцсан энэ хүчтэй зон дээрээс хөдөлж байгаа хөдөлгөөн баггүй expansion хөдөлгөөн. Тийм учраас хүчтэй байгаа. Тэгээ яг энтергээ ихтэй энд яаж наривчлсан бэ гэхээр за би 5 минутын дээр илүү айдаа шууд оруулсан санагдаж байна тий. За баг цагийн confirmation өгчлөө гэд яг энэ хавцал өгсөн санагдаж байна. Тэгээ upside candle үсгэр өгсөн тий. За энд өгсөн байна. За энэ дээр бол жижиг цагийнхаа нөгөө л нэг хардаг зүйлүүдэд харж байгаа гэсэн үг. Smart money техник буюу одоо divergence үүссэн байгаа гэсэн үг. Одоо USD доллартай харьцуулах юм бол буюу одоо энэ чинээс томчууд
энэ liquidity-г хамаад энэ swing low дээр бол liquidity-г хамаад байрлалаа аль эзэн дэшийг long-тай эзэлчлээ гэдэг баталгаажуулалт өгч өгнө гэсэн үг байхгүй. За тэгээд энд юу болж байгаа нөхөр market shift тэгээд break capture ач үү те. Одоо энэний дараа би entry хийхдээ завсрын хөдөлгөөнийг хүлээгээд энэ завсрын жижиг liquidity ямыг хүлээдэг байхгүй. Тэгээ хатгах үед нь энд үүсгэсэн value area-гийн token дээр entry хийж байгаа. Энэ баланс нөхөхт нь. Тэгээд болоо. Тэгээ энэ жижиг хөдөлгөөнүүдийнхаа фрактал хэмжээсүүд бас харна. Энд хэмжээс 1 2 дээр гүйцэж байгаа. Тэгээ энэ entry-ний сигналыг бол яг тэгж өгсөн шүү заана. За тэгээд T forfeit-ийг яаж байрлуулах вэ гэдэг бол уг нь их амархан. За би эхний типийг бол жижиг цагийн фракталын хэмжээсийн баталгаажуулалтын дээр аваа гарчиж байгаа. За дараагийн типийг нь бол энэ token дээр авсан. За тэгээ одоо нэг ордер бол нээлттэй байгаа. Ингээ хуваагаад явдаг байхгүй. Аль болох арилжааг хол гүйлгэх зорилготой байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээл нэг жоохон хэдхэн пип аваад хаагаал ивэл ашигч нь одоо ийм риск reward гаргаж чадахгүй гэсэн үг байхгүй. Хангалттай риск reward гаргаад ийм наривчлж орж байгаа бол арилж байгаа аль болох ашигтай арилж байгаа гүйлгэж сурах хэрэгтэй, хоол дээд сурах хэрэгтэй гэсэн үг. За иймэрхүү маягаар ингээ хоол тийг явж байгаа гэсэн баг нэ. За тэгээд өчигдөр нэг айдаа өгсөн юм чинээс short гэдэг өгсөн тий. Энэ хүртэл уналт байна гэдэг. За энэ айдаа шууд ингээ уналт нь явсан байна. За энэ дээр яагаад ингэж өгсөн бэ гэхээр шүү дээ тий. Бас л нөгөө том цагийн чухал бүс дээр ч хөдөлгөөн ирсэн байхгүй юу. Энэ value area zone дээр ханш ирээд value area high дээр ирчээд rejection гэж бод. Та нар candle confirmation-ыг юу нэг болж игэл маш сайн харж байгаа заяа. Энэ 4 цагийн candle дотор week-ээр цайн уулмын төрийг өстөгч тийм үү. Яаж хаагж байгааг хардаа. Дандаа биеэрээ дотор нь хаагж байгаас week-ийг эвдэж чадахгүй. Энэ 4 цагийн candle. Тэгэхээр энд бол уналт орох ч тодорхой юу. Энд QM-с гэж жижиг цагийн шилжүүлэгч аваад ингээд QM-с шалгамж байгаа. Тэгээ ийшээ бол хэмжээсийн гүцэлд энэ бок руу энэ value area зоны бок руу энэ тавь руу хөдөлгөөн ирэх юм бол би long орно гэсэн confirmation-тэй хүлээж ирсэн гэсэн үг байхгүй. Хэмжээс гүцчихэж байгаа учраас одоо шууд гүцгэнэгүй юу гэдгийг хүлээж ирсэн гэсэн үг. Одоо энд бол нөгөө сөрдөг загварын хөдөлгөөн явж байгаа байхгүй шүү. Энэ бүсээ шилжүүлээд энэ хэмжээ бүсээ шилжүүлээд нөгөө хэмжээ чи шууд яваад дуусч байгаа зэлжээ. Тэгэхээр нөгөө сөрөөд нэг юм баталгаатай хэмжээс авдаг загвар гэсэн. Тэр нь яваад дууссан учраас энд тэгээ өөр confirmation бас авч байгаа нь market profile би тэрийг харуулъя гэдэг атсан. Энэ өнгөрсөн 7 хоногийн хамгийн их арилжаа гэсэн үнцний бүсүүдийг харуул. Энэ дээр нэг юм хэлэхэд энд бас ордер орохдоо энийг бас давхар харсан шүү market profile. Яг энэ чи хамгийн их үнцний арилжаа гэсэн үнцний бүсийг шалгаж исэн учраас ихтгэлтэй ингээд IT ороос гэсэн. За өчигдрийн энэ лонгийг яагаасан гэхээр энэ бас үүсгэсэн үнцний бүс юм тий. За энэ үнцний бүсийг яг ингээд тооч хийгээ шалгацсан. Энэ үед нь би бас long entry-г нээсэн гэсэн байна шүү дээ. Тиймэрхүү маягаар баталгаажуулалтууд аваад за тэгээ boot print харс давхар баталгаажуулалтууд аваад candle confirmation. За та хэд энд candle confirmation яаж авчиж байгаа хэрэгтэй байхгүй. Одоо жишээ нь те энэ за фракталаар хэмжээс гүйцэтсэн дахиад дээш хөдөлгөөн явуулж гэж үзэж байгаа гэхэд liquidity авахыг хүлээгээд liquidity авчлаа. Энд imbalanced ордог блок байгаа. За энэ imbalanced ордог блокын зон дээр хатгаж аваад тэгээ candle-уудын зүүр жоо хүлээгээд эсвэл болохгүй харах хэрэгтэй. Candle харах юм бол яаж вэ? Энэ нэг цагийн candle-ыг аль нь ч week-ээр одоо body-гоор хэвдэж чадахгүй дандаа биеэрээ дотор нь хааж байгаас өслөөшүүл гэсэн тохиол ер нь бол. Тэгээ бусад confirmation ч баталгаа өгч байгаа бол бай. За ийм баталгаажуулалт аваад ороод TP-г авцсан байх нэ гэсэн үг. Одоо юу хүлээж ийн вэхээр одоо өглөөний энэ хөдөлгөөн бол шилжүүлэгч явцсан. Одоо завсрын хөдөлгөөн орж ирээд ийшээ дайраад ийшээ орчихсон дахиад байталтай entry харна. Гэхдээ их хол бол харж чадахгүй. Яагаад тэгэхээр ер нь бол жоох риск харагдаж байгаа. Яагаад тэгэхээр энд явсан хөдөлгөөн шилжүүлэгч хөдөлгөөн хэмжээс дуусаагүй. Тэгэхээр дахиж нэг юм хөдөлгөөн орж ирэх магадaltaй байна гэсэн. Тэгэхээр хэрвээ орвол бохироор хэмжээсийг аваад гарна гэсэн үг шээ. Баг зэрэг өсөлттэй хөдөлгөөний. За иймэрхүү маягаар энтринууд хийсэн байх нэ. За өөр чи юм дээр өглөө. Gold дээр ямар энтринууд хийж байгаа вэ гэхээр за gold дээр хамгийн ихэнд оруулсан айдаа. За ер нь gold-ыг том цагаас ямар яаж харж байгаа талаар яриа явуучих уу. Тэгэхээр за том цагийн хөдөлгөөн би gold-ыг яаж харж байгаа гэхээр market энэ swing high тогтоочоод энэ чинээс бол shift хийгээд break up structure шилжүүлэгч хөдөлгөөн яваад за market ер нь bearish талдаа тренд эргэцсэн байх магадaltaй confirmation ихний баталгаажуулалтууд өгсөн байгаа шүү. За
Тэгээ завсрын хөдөлгөөнөөр яаж энтри хийж одоо зөндөө энтринт хийсэн би зүгээр юуг нь л харуулах гэж сүүлд хийсэн нэг батал юу өгсөн юм даа л харуулах гэж. За эхний ээлжинд энийг ярьж байгаа юм чи том цагаа нэрээ дуусгач. Яаж байгаа вэ гэхээр шүү дээ. Ийм хэмжээний уналт явнаа гэд энд ингээд юу зурцсан байгаа юм хаа. За энэ нь яаж байгаа юм бэ гэхээр daily дээр ийм хөдөлгөөн болоод байгаа байхгүй. Market structure ингээд shift breakup structure-ыг шилжүүлэх чигтээ нэг хэмжээс ингээд баталж өгсөн гэсэн үг. Тухайн хэмжээсийн бохироор яаж энэ шиг явна шүү гэдгийг одоо тэмдэглэсэн байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд миний бодлохоор энд ингээд маркет өсөж байгааз маркет энд shift хийгээд шилжүүлэгч яваад нэг хэмжээс явах дутуулж штэ. Тухайн хэмжээс нь өөрөө яваад дууссан байхгүй энэ чинээс ингээд энд дууссан. За ингээд нэг хэмжээс яваад дууссан буюу үндсэн том уналтын хөдөлгөөний эсрэг pullback-ийн маркетинг одоо энийг хүмүүс бас трендийг аль дэше харж магадгүй шүү дээ. Энэ нь дуусчихаа гэж үзэж байгаа гэсэн үг байхгүй шинжилгээгээр. Тренд юу н хаана дуусах гээд хаана хаашаа хөдлөх гээд байгааг нь яаж чиглэл юу н хаашаа байх вэ гэдгийг би шууд ерөөс дандаа фракталаар тодорхойлдог гэсэн. Дараагийн хөдөлгөөн хаашаа явах юм? Босод энэ entry stop одоо энэ order flow, SMC order flow хараад байгаа ч юм бол зүгээр л дандаа entry ихтэй баталгааж болтой болж байгаа. Яг чиглэл хаашаа вэ гэдгийг доо хараад зөвхөн доо тэгээд фракталын хэмжээсүүд харж байгаа, pivot харж байгаа гэсэн үг. За тэгж тодорхойлж. За миний өгсөн idea яаж өгсөн гэхээр нэг SL-тэй idea өгсөн тий. За тэрнээс эхлэв ч. За энд нэг stop loss цохиулсан шүү дээ манайхаа. За тэр бол энд swing high тогтоогоод market-ийн shift хийгээд энэ жижиг цагийн одоо бага цагийн гэсэн үг 5 минутын breakup structure-ыг тэрийн дуунах чагаа шинж тэмдэг өгсөн байгаач. Тэгэл liquidity sweep хийгээд QM дээр ирэх үед нь одоо short signal ID оруулсан баггүй. Тэгээ нь бол SL болсон. Энэ дээр бас нэг авсан баталгаажуулт нь одоо энэ pullback-ийн хөдөлгөөн биш үү те. Энэ pullback-ийн хөдөлгөөн нь энд байгаа бүсээ шилжүүлээд энд гүцэлтэй хийжсэн. За ийм болохоор энэ чинээс нөгөө нэг сая яриад байгаа энэ том хэмжээсийн те энэ уналтаа хийчих үедээ энэ чинээс гэж үзсний үндсэн дээрээс орсоор л тахгүй. Нэгэнт угаасаа би доош харж байгаа учраас эндээс явах магадaltaй гэж үзээд тэгээ энэ том value area-гийн бокон дээрээс ханшинга унж байгаа учраас за ер нь явах магадaltaй гэсэн. Гэхдээ footprint болон юун дээр бол confirmation орж ирэхгүй байсан. Market profile харах юм бол за таад market profile ашигладаг бол тухайн үед ийм хөдөлгөөн ирсэн. Тэгээ би risk entry шүү гэж бичсэн байсан те санаж байгаа. Яагаад тэгэхээр market profile харах юм бол тухайн value-ийн дээшээ эвдээ гарцсан байсан байхгүй юу? Эвдэж гараад шалгаад дээшээ өрсчих магадaltaй. За өнгөр тэрний market profile-ийн previous market profile харах юм бол бас value-ийг эвдээ гарцсан. Тэгээ энэ жоох risky юм. Гэхдээ бусад confirmation дэгтгэхэд маш бага SL-тэй шалгасан гэсэн. За энэ үед бол шууд эвдээ дэшээ авсан байна шүү дээ. За энэ явсны дараа за энэ хөдөлгөөн дэшээ явах магадлал бас нэг байсан зүйл нь юу байсан гэхээр энд байсан хэмжээс дэшээ шилжүүлчихэд хэмжээсээ яг энд бохироор бол энд гүйцэтсэн гэж би үзэж энэ энтер хийж байгаа гэсэн. Цэврээр бол дэшээ ахиж гарч ирэх хэрэгсэн. За тэгээд энд нэг жижиг SL авсан байна. Дараагийн энтрийг хаана хийсэн бэ гэхээр эртээ тэргүй short entry шалгах гээд байгаа тий. Тэгээ хүлээж захт маань яаж орчихсон гэхээр trend line-ы энд нэг trend line-ы нэгдүгээр line тий. Нэг touch, хоёр touch холбоо татах юм бол 3 дахь нь одоо touch trend line-ыг шалгаж байгаа үе яг энэ нэрж байгааз энэ нь эндээс хэмжээ шилжүүлсэн хэмжээсийн фракталын гүйцэлтэйг тарж байгаа. Одоо цэврээр явж дуусчих гэсэн үг. Тэгэнгუთ нь энэ чинээс short entry нээсэн байна гэсэн үг. Одоо энэ swing high дээр нийцсэн ордерууд бол би одоо ч байгаад байж байгаа гэсэн үг. За энэ дээр нэг хэдэн ордерууд нэгээд TP-нуудыг бол эхний take profit-уудыг ер нь л ингээд одоо энэ value-аараа фокогоц иймэрхүү зоонууд дээр аваа гарчдаг. Дараагийн ингээд take profit-ийг муу адилхан те энэ value-аараа зоонууд дээр ингээд авч гараад одоо нэг ордер үлдээсэн юм болохоор энэ том хэмжээсийн гүйцэлтэй хэтлэн бүр энэс доош цагийн том цагаараа хаа хүртэл голдыг харж байгаа гэдэг юм л энэ хүртэл уналт орж ирнэ гэсэн тамгатай. За ийшээ орж ирэх магадaltaй юм аа гэх тамгатай гэсэн үг шүү дээ. Яагаад гэж юм гэхээр
Энэ swing high дээрээс шилжсэн хөдөлгөөн. За бохироор ингэж явна. Цэврээр явбал өшөө доош ийшээ орж ирэх гэдэг байхгүй. Энэ хөдөлгөөний хэвчсэн иймэрхүү уналт орж ирэх магадлалтай байна. Ийшээ уналтыг харж байгаа гэсэн үг. Ер нь бол голдыг уналтын тренд нэхэлсэн гэж үзэж байгаа. Гэсэн үг байх нэ. За тийм байна. За өөр чинь одоо бас дахиад юу харж ийнө вэхээр энэ чинээс swing high дээрээс мэдээгээр ингээ хөдөлгөөн орж ирээд бүсөө тий. Бүсийг шилжүүлсэн байгаа шүү манайхан. За тэгэхээр одоо завсрын хөдөлгөөнд орж ирвэл дахиад уналтал харах гэдэг гэсэн миний хувьд. За өчигдөр Наац дээр энтри хийж чадахгүй хоцорсон байгаа. Энэ өнгөрсөн 7 хоногийн weekly opening gap тий. Энэ gap дээр ирээд шалгаж ирсэн. Тэгээ чинээс явсан шилжүүлэгч хөдөлгөөнийг гүйцэлдгээд уг нь их сүрдэг загвар байхгүй юу. Тэгээд энэ дээр яг энд нь бол орж чадаагүй өнгөрөөчөөд. За араас нь яаж нөхөж орсон бэ гэхээр market shift хийгээтэй баг цаг дээр энэ одоо breakout structure хийж байгаа ингээд. Энэ үед нь яасан гэхээр тухайн өдрийн daily opening gap-ыг дээш эвдэж аваад энэ шалгаж явах үед нь энэ жижиг liquidity, internal liquidity-г хамах үед нь нэг put print харж аваад нэг long шалгаад авахсан. За ингээд болцсон байна. За өнөөдөр бас нэг entry хийсэн болохоор ингээд market унаад ороод ирлээ шүү дээ. Энэ хөдөлгөөн дахиад дээшээ байх магадaltaйг юу хэлээд байгаа вэ гэхээр би паракталын бохироор чамаагүй нэг шилжүүлэгч хөдөлгөөн авсан. За яаж татчихлаа. Энийг дээшээ эвдсэн хөдөлгөөн шүү дээ. Энэ шилжүүлэгч хөдөлгөөн баггүй юу? Тэгээ нэг ийм хэмжээний өсөлт явуучих магадaltaй гэж харж байгаа гэсэн үг. Тэгээд тухайн хөдөлгөөнд бохироор ээж явуул гэж үзээд эхний ээлжийн типийг энд аваагарья гэдэг байдлаар ийм типийг тавьсан байгаа байхгүй. За тэгээд энтриг хийхдээ болохоор бас л муу адилхан internal liquidity-нуудыг хамлаа те. Энэ swing low дээр liquidity хамлаа. Тэгээ маркет орж ирэх үед нь бокон дээр ирэхэд нь хүлээж байгаад за одоо ингэ сайн харах юм бол энд inversion pair value gap бас үүссэн байгаа. За тэгээд ийшээ орж ирэх үед нь энд харж байгаад 1 минутын confirmation харж байгаа орсон. Тэгээд бас дандаа цагаа багасгаж дандаа юм нарийн энтринүүд хийж байгаа. За яг адилхан зүйл тогтол market structure shift хийгээд breakout structure хийж байгаа. За энэ breakout structure хийж байгаа хөдөлгөөнөөр шилжүүлэгч хөдөлгөөнөөр 1 минутын шилжүүлэгч байхгүй. Тэнгууд internal liquidity руу хамаад орж ирэнгууд нь entry гэсэн зорилготой хүлээж аваад internal liquidity хамаад энэ юу вэ? Quasimodo зоноос level дээр ийшээ орж ирэх үед нь би ер нь жоохон иймэрхүү дээргүүр бас орчт юм. Энд орсон гэсэн үг. Тэгээ stop loss-ыг тавиад өглөөний entry маань ингээд TP-г авсан байна. Ер нь яг бохироор яг 100% болж байгаа бол жоохон дээр авах бас. Би тэгээ энэ base zone дээр бас нэг завсрын хөдөлгөөн ороод ирж магадгүй гэсэн үг. Энд энтриг авахсан байна. За иймэрхүү мангер энтрийг тэгж байгаа нэ. Тэгээ яагаад энэ short сигналууд ID өгүүлснийг одоо ойлгож байгаа хэрэг те. Яагаад гэвэл том цагийн одоо хэмжээс доошо баталгаажсан тренд доошо байгаа гэсэн үг байна шүү дээ. Тэгэл бага цагийн shift-үүд үлээгээл ийм бага стилтэй entry хийх боломжтой газрууд дээр шалгаад явж байгаа гэсэн үг. Footprint-ээ хараад order flow хараад явж байгаа. За дараагийнх нь GU дээр оруулсан pound USD те. Энэ pound USD дээр бас аль нь би өчтөр ч оруулчихлаа. Энэ дээр нэг оруулчихдаг. Энэ line зурцсан энэ дээр өчтөр энэ сигналыг оруулсан. Энэ тамгийг оруулсан санагдаж байна тий. За энэ дээр яваж орсон гэхээр энэ цааш явж байхад нь за ийм хэмжээний өсөлт орж ирвэл эндээс л short шалгана. Short орно гэсэн үгтэй ингээд ингэ оруулсан тий. За энийг яагаад оруулсан гэхээр яаж тамгалсан юм бэ гэхээр том цагаар бол ханшиг харах юм бол нөгөө л нэг daily-гийн week байгааз маш том 4 цагийн candle weekend дотор candle-аар week-ээр хаагдсан заяа. Тэгээ ингээд том цагийн candle confirmation өгсөн. Эндээс явсан хэмжээс нь шилжүүлээд энд гүйцэлтэй хийсэн. Дээш нь нэг хараад байх юмгүй байна гэсэн үг байхгүй юу. Тэгээ доошоо ямар нэг шилжүүлэгч юм явсан юм уу гэж би шалгаад одоо short орохгүй юу гэдгийг шалгах гэдэг шүү дээ. Тэгээ энд бол том цагийн liquidity sweep хийх хөдөлгөөн орж ирсэн чинь энэ swing high-ыг хүчтэй хай гэж харах гадна гэсэн үг байхгүй. За тийм баталгаажтууд аваад тэгээ юу харсан гэхээр market shift хийгээд ингээ орж ирэхдээ шилжүүлэгч хийсэн. Тэгвэл завсрын хөдөлгөөний яваад дуусах юм бол энэ чинээс үргэлжлээд энэ хэмжээсийн гүйцэлтэй хийнэ гэдэг тамгалт төвшүүлсэн гэсэн үг байхгүй. Одоо энэ хэмжээсийн гүйцэлтэй.
Тэгээ ингээд эхний энэ цом хүртэл ингээд уналт орно гэж таамаглал өгсөн байна шүү дээ. Тэгээ энтриг бол хаана их вэхээр зарцын хөдөлгөөнд орж ирээд энэ QM level-ийн руу орж ирэх энэ value-араа бокон дээр ирвэл энэчнээс энэ internal liquidity хамахаар гэд таамаг оруулсан байсан тий. За яг таамагласны дагуу яаж авалт гэсэн мэгээр цаан жаахан гацаад очно. За яг л нөгөө таамаглаж исэн зон руу ч энэ Quasimodo зон руу орж ирлээ. Value-араа бокон дээр ирлээ тий. За энэ үед нь footprint харж байгаад энэ чинээс short entry-нүүд нээсэн гэсэн үг. Тэгээд short entry нээлээ. Аяши өсөлтийн хөдөлгөөн дээр нэг юу дутуу байгаа гэсэн хэвхэв бас. Энэ хөдөлгөөн биш үү те. Чата 5 минутын дээр харуулсан харагдав. За ямар ч энд нэг юм бүс үсгээд бүсээ бас шилжүүлсэн байгаа. Энэ хэмжээс энэ гүйцэлтэн дутуу байсан шүү зам байгаа. Тийм болохоор би өчтөр энд бүх ордероо хаагаа гарчлаа гэд Telegram дээр бичсэн те. Энчээс орсон энэтрүүд ордеруудаа бүгдийг хаалаа гэд. Энчээс нэг арц өстөө дээртэл ингээд TP аваа гарч байгаа байхгүй. TP2 аваад бүгдийг хаачих. Яагаад тэгэхээр энэ үүсгэсэн хэмжээс дээшээ дутуу яаж бохироор чамаа хэмжээсээ гүйцэн гэж үзчихсэн учраас хаагаа гарсан гэсэн. Тэгээ яг тэр хэмжээс яг энд ирээд энэ value array зон дээрээс дээшээ явсан байна. Тэгээ дахиад нэг confirmation нөө юуг харуулъя гэжсэн. Value array гэдэг зүйлийг та ядмаас харж байгаа. За энэ үнцний бүс дээр те энд ирээд ордерууд хаасан гэсэн үг байхгүй. Яагаад гэж юм гэхээр энд ийм их ордерууд байгаа гэсэн үг. Өнгөрсөн 7 хоногийн хамгийн харилцагч үнцний бүс үст. Тэгээ хэрвээ энийг эвдэх юм бол нөгөө хэмжээсээ гүйцэнэ гэж шаардсан чинь өнөөдөр бол шууд ингэ гүйцэж байгааз. За иймэрхүү маягаар явж байгаа. За яг шөнө унтаагүй байсан бол энэ дээр эргүүлээл шорт чалах байхгүй. Яаж гэхээр нөгөө л нэг QM level руу ч орж ирэл би тэртээ тэргүй бохироор хэмжээний яваад дууссан бол үндсэн хэмжээсийн дагуу орно шүү дээ тий. Үндсэн том хэмжээсээ дагуу орох тоо. Яаж орох юм гэхээр энд QM level дээр ирлээ, энд value гаргарлаа, энэ баланс гарлаа, internal liquidity-г ингээд тэнцүү хайсыг энд одоо тэнцүү хайдаг liquidity болго авч шүү дээ тий. За иймэрхүү баталгаажуултууд аваад ингээд short орно гэсэн үг байхгүй. За ихтэй энд бол ороо ингээд ороод. За энд таамгийн дагуу бол ингээд шинжилгээ бол бүгд яваад дууссан байна тий. За иймэрхүү явж байна. За өөр чи юм дээр орууллаа. USD CAD дээр нэг байдаг бас. Тэрний ч гацаад байгаа юм шиг. За CAD дээр нэг юм ID оруулсныг санаж байгаа хань 4 цагийн таамаглал орууллаа яалаа. Тэрхэд юм bullish хөдөлгөөн явахаар шүү, өсөлтийн явахаар шүү гэд таамаглал оруулсан тий. За миний хувьд өөрөө ордер энд байрлуулсан гэж явж байгаа. За энийг гаяас гаргасан гэхээр нөгөө л нэг том цагаал харсан гэсэн үг. За энэ сэрий за энэ ярьж байгаа. Ихэд би энэ сэрийн мэрийг ингээ хаяа зураа харчтэй шүү. За ер нь нэлээд олон чартанд нэг чарт болгон дээр анализууд хийчихдэг байхгүй. Нэг чартан дээр бүх юм хийчих юм бол толгой ирэх хэрэм болчих ш тий. Тэгээд эднэрийг хослуулаарай явчихна. За ерөөхдөө бол тренд бол bullish аа тий. Маркетинг shift хийгээд break of structure хийгээд ингээ тренд өсөж байгаа юм байна. Довийн онлоор энэ том шилжүүлэгч хөдөлгөөн авсан тий. За тэгээд том цагийн ингээд энэ завсрын хөдөлгөөнд үзэх юм бол энэ хөдөлгөөн хаана дуусах магадaltaй. Хаанаас би үргэлжлүүлээд тренд харж болох вэ гэхээр за энэ юуны тухайд бол тий. Сэрэний тухайд бол сэрэгийн SP line-уудыг ингээд шалгасан. 3 дахь touch line энд байсан гэсэн. Яг энийг шалгасан. За дээрэс нь Quasimodo-гийн зүүн мөрөн дээр яг яриа touch хийж байгаа буюу энд эвдүүлсэн breaker block-ууд руу орж ирж байгаа баланс нөхж байгаа. За ийм дүр зураг харагдчихсан гэсэн. За дээрээс явсан хэмжээсийн гүйцэлд бас давхцажсэн шүү. За ийм confirmation-ууд авсан чинь trend line-аар яаж юм. Энд хоёр цэгийг холбоо татгаар 3 том touch нэг удаа хийлээ. 2 удаас хийгээд нүдлөө 3 дахь хаягт нь энд би энтрийг сэрэний SP line-тай давхцажсэн учраас энчнээс ордер нээсэн гэсэн үг байхгүй юу? Баг цаг дээр confirmation аваад тэгээд энэ таамгуудыг оруулахдаа болохоор та хэдвэл би баталгаажсны дараа өгсөн санагдаж байна тий. Яаж баталгаа орж ирсэн гэхээр ID-гаа оруулахдаа болохоор market shift хийгээд break up structure хийгээд тэгээд энд ингээд трендийн бүсийн шилжүүлэх хөдөлгөөн ингэ явсан. За энэ шилжүүлэгч хөдөлгөөн явгууд нь за одоо энэ liquidity руу дараад өсөлтийн хөдөлгөөн эхний ээжинд ийм хүртэл явна гэх тээ. За TP2-ийн шим байна гэдэг энэ таамаглал төвшилсэн. За эхний take profit бол авсан байна гэсэн байна шүү дээ. За би бол эхний TP-г энд аваа гарцсан байгаа. Яг энэ дээр орсон. Энд candle-ууд харж байгаа л орсон.
том цагийн олон confirmation давхцсан болов. Эхний TP-г энд давгарсан маа. За одоо TP2 бол цаашаа ишигүүлнэ гэсэн бодолтой харж байна. За иймэрхүү юмнууд ярих гэж бодчихлаа. Тэгээд арилжааны биелэлт бол иймэрхүү явж байгаа юм байна. За одоогийн тамгал цаашаа явах гэхээр өшөө завсар орж ирвэл ордер нэмж болно тий. Хэрвээ ийм үед яадаг вэ гэхээр жишээ нь голд дээр яаж энтри хийдэг вэ хараа мөн. Одоо үндсэн том тренд ингээд доош байгаа гэдээ би хэлсэн шүү дээ. Ийм байгаа гэд хэмжээс юм байгаа гэд. За тэгвэл энд байрлалаа эзэлчихэж байгаа байхгүй. Энд байрлалаа эзэлсэн байрлалаа яагаад эрт ингээ хаадаг юм бэ? Эрт ихэнх нь хаагаа гарч ажилласан үлдээсэн ордер яаж ашиглах юм бэ гэхээр өмнө нь одоо өнөөдөр болон өчигдрийн ийм конфирмашнуудын үед одоо баталгаажсан хэмжээсээ дагуу оролтуудаа ихтэй яг тэрнтэйгээ тэнцвэл батар хийж игээд дэшээ баяждаг байхгүй. Тэгээд үндсэн хэмжээс чинь яваад явчих юм баяа салгаа юм гэсэн. Одоо энэ баяа энтриг типг гарцсан. Тэгэхээр яаж юм? Эндээс орсон үнэтэйгээ тэнцвэл батар ихээр ямар ч рискгүй орж ингэсэн л үгүй л дээ. Тэгэж ингэж ашиглалтын шүү. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр нэгэнд ийм чухал одоо гоё хаяуд олоод барьцсан болвол аль бол хол гүйлгэж байгаараа талж хаагаа явж байгаараа л гэх юм. Тэгэхгүй тэгэл жоох хэдхэн бий баавал хаагаад байвал энэ дунд нь орсон оролтууд энэ төр чинь бас рискэл бол явчих шүү. 100% рисктэй оролт болно шүү дээ. Тэгэхгүйгээр хэдий таамаглалын даваа орж очсон ямар ч рискгүй оролт болж байгаа хгүй. Энд миний байд ч оролт болчихшээ. Яагаад тэгэхээр зүгээр л үндсэн үнжээсэн хөдөлгөөнтэй тэнцвэл дотор орчоор хээж болчихж байгаа. За иймэрхүү маягаар таамаглалууд мань явж байгаа шүү. За бүүм мянга дээр нэг хэдэн юм бас харуулчих гэж бодож байна. За энэ чинь өнгөрсөн 7 хоногт өглөөнийг. За бүүм мянга одоо синтетик индексүүд дээр яаж таамаглалууд байгаа гэхээр зөвхөн одоо фрактал хэмжээс болон SMC-ийн төлөвөд ашиглаад шинжилгээ хийж байгаа. За тэгээд фрактал бол энэ бүүм мянга дээр аюу бүүм мянгач явах тийм бүх синтетик индексүүд дээр бүр амар сайн ажилтсан шүү манайхаа. Тэрийг сайн ажиглаа хараад байвал. За энд оруулсан айдыг яаж өгсөн гэхээр шүү дээ. Энд нэг лонг айд өгөөд ингээ өдрийн лоб дээр оруулсан тий. Та санаж байгаа яг энэ ч явж байгаа. Ерөөхдөө юуг нь харсан гэхээр энэчнээс явж байгаа хөдөлгөөн ингээд бүс шилжүүлээд тэгэхээр дээшээ энэ хэмжээний өсөлт байна гэдгийг таамагласан гэсэн үг байхгүй юм хэмжээний. За тэгээ өсөлтийн хөдөлгөөн байгааг нь таамагласны дараа бага цаг дээр юу хүлээдэг хэрэг би дандаа л нөгөө л нэг загвар хүлээдэг гэсэн үг чинь. Бага цагийн шилжүүлэгч юмнуудыг өчүүл дагаж авах гэсэн үг байхгүй. 5 минут 1 минутанд гарсан чинь энд маркет бүс солих хөдөлгөөн хийцэн нүгээр. Тэгээ завсрын хөдөлгөөн нүүн зэрэгтэй энэ фракталын 2 дугаар загварчлаар гүйцэлт хийж байгаа байхгүй. Тэгээд liquidity хамаад чи сайн харах юм бол imbalance-тай order block бас давцаж байгаа гэсэн үг. Тэгээ энэчнээс нөгөө нэг ID оруулаад дараалал бодсон шүү дээ, санаж байгаа л. Тэгээ эхний типинуудыг би ингээд бохроор хэмжээсүүд тэр liquidity энэ дээр аваарч. Тэгээ хоол гэждэг байхгүй. Энэ бохроор хэмжээсээ үзүүлэх тэгтэн бүгдийг аваарсан гэсэн. За өчигдөр нэг юу болохоор яаж арсан гэхээр эндээс унж байгаа хөдөлгөөн бас энэ том пай бүс дээр ирж байгаа буюу энэ QM level дээр одоо энэ том импульс хөдөлгөөний ордер блоктой имбаланс дээр орж ирж байгаа гэсэн. За энэ үед нь энэ ордрыг buy signal өгсөн тийм. За тийм юм бол иймэрхүү хөдөлгөөнтэй явж байгаа. Ахны энэ бас хэмжээсийн дагуу ордерууд аваарч. За нэг иймэрхүү байдлаар л шинжилгээнүүд хийгдэж байгаа даа. Ерөнхийдөө тэгээд хэлэх гээд байгаа зүйл юу юм гэхээр хэдий одоо ингээд ID хуваалцахаар нэрээ бас анхааруулж хэлээд шууд битгий дагаараа мөн өөрсдийн шинжилгээгээ заавал хослуулад ажлын менежментээр хийж тэгжээж даана. Тэрнээс би бол та нарын ярилцсан дээр ямар ч эрсдэлүүлэхгүй гэдгийг анхаараарай. Тэгээ хоёрдугаарт нь юу ойлгох гэдэг гол зүйл нь энэ том цагийн шинжилгээ гэдэг зүйлийг заавал эхлэе хий. Тэгээд бүс entry zone гэдэг зүйлүүдийг заавал ингээд тодорхойлоо. Тэгээд тухайн зон дээр чинь ханш ингээд ирсэн үед нь бага цагийн confirmation-ыг заавал аваа. Тэгээд нэмэлт confirmation-ууд аваад entry хийчихье гэдэг зүйлийг хэлэх гээд байна. Тэгээд тренд ингээд явж илээхэд тренд хаана дуусах уу гэдгийг одоо ядаж таамагладаг стратегтэй болоо гэж. Тэгэхгүй одоо тренд мөнхийн bullish үргэлжлэх юм шиг ингээд өнөөдөр хэн баядаад тахгүй шүү дээ. Энэ тренд
Энд яваад дууссан байх боломжтой гэж үзэж байгаа байхгүй. Хэмжээс нь яваад дууссан бол дуусчих ш. Тэгвэл одоо эргүүлээд энд дараа юм гэсэн. За юм байна. Баярлалаа.